Ха-ха-ха! Hello! Hi! Сайн байцгаана уу? Өлгөн мөндөд үзэгчтэй. За юу байцгаан да? Сайн уу зөвлөсөн? Сайн байна уу? Hi! Өнөөдрийн гэртээ грэмикстэй гифтцгээ булангаараа зарим комментуудыг чухалчиж авч унших чухалчилж авч унших гэж байна. Ингээд комментуудаа авч уншицгаая. Техник коммент ингэнэ. Темка Тэмүүжин бичсэн байна. Грэмикс ах залуудаа ямар хайла. Одоо бодхоор та нэрээ бүр хэлэх ч юм уу үг алдахгүй байна. Ансап, ансап, ансап. Ансап. Тэгэхээр хэлэх ч юм уу болдохгүй. Тэгээд ансап хийж дээ хөөх. Бодлоо. Дараагийн коммент Rose бичсэн байдаг амар гоё сарнааны цагаан сарнааны зураг мөрхтэй. Гөгширч үгчиж ямар ацаа хийгам бэ? Тэгээд гурван инээж байгаа нөгөө инээж байгаа мөртлөө ойлж байгаа эможи байд штэ. Ингээд энэ юу лээ? Ингээд нөлөөс гойдцсан. Тэгсэн мөртлөө ингээд инээж байгаа. Тэгвэл дараагийн коммент их шиглэн аа бүр амар ууртаа орж ирж байгаа хөөх. Йоо. Sims 4 номер 9 хийлдэ. Sims 4 үг нь хийнэ гэж бодож байсан чинь нөгөө хүмүүс хийгээд Sims 4 хийгээд харна харин хиймэр хүрсэнэхтэй тэгээд хийхгүй байгаа. Тэгээд хийхгүй бараг 1 жил өнгөрсөн байна. Тэгээд цааш дээр нь хийх хэсгээч гэсэн мэдэхгүй л юм да. Дараагийн коммент нэмэр гонигтаа орж ирж байна. Цог ним магван жав бичсэн байна. Альжид мөө өд болсон юм уу? Гэ бичсэн байна. Болоог واخ уу? Дараагийнх нь болохоор тэргэл их сайхан профайл пикчрэ болооч юун пингвин бэ? Пенгүг үз дуртайсэн чинь зохион бүтээсэн хүн нь нас орсон. Эсвэл тэгээд би зүгээр Penguin-ийн нэг зургийг Google-с хайсан жавэр гой санагдаа. Тэгээд зүгээр л профайл пикчер болгосон чинь маш олон хүмүүс энэ дууралсан. Яагаад дуурлаад юм бэ? Хэлээч. Зүгээр л зургаас хэлсэн шттэ. Яадаа юм бэ? Дараагийнх нь болохоор би нэг дээр л хүлж байгаа юм шиг санагдаж байгаа хгүй. Ганбатар төгөл төр Remix бичлэг хийгээч. Алш шүү. Алш шүү. За бичлэг хийж гинэ. Hitler Place. Та white YouTube-ээ одоо болохгүй бол хакертэн шүү хүүй битээ хакертарэ гэхдээ YouTube-а болмооргүй наа уучлаарай Emerald Lover их далаа битсэн байна гоё интротой болохгүй бол ансап шүү интро ашиглаж болно та гэхдээ интро ашиглах сонирхол байхгүй болохоор интро ашиглах сонирхол байхгүй болохоор интро ашигладгүй маа харуусал LTK на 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 гэдэг дууны нэр нь юу юм бэ На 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 Хавана унана гэдэг дуу юм шиг Хавана гэдэг дуу шүү хэрвээ миний таасан зүв бол Хавана унана Юкиаме бичсэн байна энэ яг өөрөө Юкиаме биш аха гэхдээ зураг нь Юкиаме юм л бишгүй Гремикс нэр одоо ийм их савтай болчоод дуг нь гавтай юм оруулал зүгээр л байх юм Монголын номер 1 гэдгээ улам баталгааж байна да ёо ёо юу Монголын номер нөгөө би бичлэг хийхэл дуртай болохоос Монголын ямар нэг юм дээр номер 1 биш шүү хүмүүсээ Secret коммент үтсэн байна. Та нэг тоглоом тоглож видео гаргана уу? Тэр тоглоомыг Granny гэдэг хэрвээ компьютер дээр татгахгүй байвал утас дээрээ татаарай. Та хэрвээ тийм видео гаргах юм бол би маш их баярлана. Granny гэдэг тоглоомыг утас дээр тоглож үтсэн л дээ. Тэгсэн чинь тоглоом нас юу юм блэ? Нөгөө нэг бидний тоглож ирсэн нөгөө хөршөө хаалгыг онгологдтой тоглоом дээр нь төстэй. Бичлэг хийх гэж үтсэн дээ. Бичлэг гараагүй болохоос бичлэг хийх гэж үтсэн чинь надад нэг таалагдаагүй. Тэгээд хүүхдүүд болоод зарим хүмүүс амир их тоглолт юм байлээ. Тэгээд яг тэр тоглоом бол надад таалагдаагүй болохоор арийн бичлэг хийх боломжгүй. Ямар ч хэсэн санал тавьсанд баярлалаа. Юу чи ингэдэг Энэ митийн комментууд амар их орж ирдэг. Тэгээд сайлсан коммент байвал би баярладаг. Муусан коммент байвал авах ёстой юм байвал аваад авахгүй
хэсгүү юм байвал тоодохгүй. Бичлэгний минут дээр хүмүүс амар ууралд юм байлээ. 30 минут хэдэн минутын нэг цаг хийм ийг. Тэгээд бичлэгээ бол би аль болох сонирхолтой байх үднээс сонирхолтой юм гарахгүй бол бичлэгийнхаа минутыг хасаад 30 минут 40 минут хийсэн бичлэгээ 10 минут болгочихдаг. Эсвэл бол 10 минут хийсэн бичлэгээ 3 минут болгочихдаг. Тиймэрхүү минутын аль болох үнцэнтэй байхыг хүсдэг. Тэгээд энэ удаагийн бичлэг ингээд дуусгаал энэ да. Гэртээ гремикстэй гэвчцгээ ихсэн булын мөртлөө ягаад ингээд юун дээр гэртээ ерөөс хэвтэж байгаагүй вэ гэж би сая гайхлаа. Тэгээд нэг удаа ч гэсэн ядаж хэвтэж байгаа юм уу ярий да. Тэгээд гэртээ гремикстэй гэвчцгээ булын дээр ингээд гэртээ гэвчтэж байгаа юм уу эсвэл ингээд сууж байгаа жан зэн зэн юм ингээд ядахгүй юу? Ярдахгүй юу? Тийм булын тэгээд ер нь хүмүүс мэдэн гэхдээ бас нэг олон цуврал хийж байгаагүй уг 7 хоног болгоо хий гэж боддог ч гэсэн жоохон юу хэцүү байд юм аа боломж нь хэцүү байд юм аа тэгээд энэ удаагийн бичлэг дээр хамтдаа коммент уншаад тэгээд баг юу ч хийгээгүүд баярлалаа тэгээд энэ төвтгч яасан гоё юм бэ.